Төвд түмний сүүн соёлоо сүүний баяр 2024 Төв аймгийн Баянчинд сумд 9-р сарын 15-ны өдөр боллоо. Энэхүү баяр нь малчтын хөдөлмөрийн онцлог арга барилыг түгээн дэлгэрүүлэх, сурчлах, дурчлах солилцох, сүү цагаан идэ боловсруулах соёлыг түгээх зорилготой юм а. Төв аймаг жилдээ 110 сая литр сүү сааж зах зээлд нийлүүлж байна. Тус амжилтыг тэмдэглэж сүүний баярыг 2022 оноос зохион байгуулж 3-р жилдээ ихөө тэмдэглэж байгаа юм а. Тус өдөр ашиг шимэгтэй үнэ шилдэг нутгийн цай, сайхан бяслаг, өрөм, илгэн тарга, ээзгий, сайхан цагаан идэ боловсруулсан сум, шилдэг сумдаа шалгаруллаа. Мөн сайлчдын дууны уралдаан үзэсгэлэн худалдааг зохион байгуулсан юм а. За Төв аймагчуд өвтэй аж ахуйн салбар бол манай аймагт бол дотоодын нийт бүтээгдэхүүний 60 орчим хувийг эзэлдэг. За энэ нь бол юу гэж байгаа үг вэ гэхээр 60 орчим хувь манай аймгийн бас 60 орчим хувийн хөдөө аж ахуйн салбраас ашиг шим хүртэж амжирч яана гэсэн ийм утга учиртай. Тийм учраас бид нар хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг тогтвортой хөгжүүлэх, энэ салбарыг улам эрчимжүүлэх ийм тогтворжуулах ийм зорилгоор л энэ арга хэмжээнүүдийг уламжлал болгон зохион байгуулж байгаа маа гэдгийг онцлон хэлэх хүсэж байна. За тус өмнөний сүүн соёл энэ арга хэмжээ бол манаас нь 3 жилдээ орсон чинь. А энд орсныхын давуу тал юу вэ? Нөгөө гэртээ нөхрөөс агаад байдаг нөгөө иргэд маань, сайлцд маань, насд маань, насдын маань хамгийн том баяр гэж манайхан бол хүлээж авдаг. Тэр утгаараа манаас нь болоод маш их аж ахуйдлаа өгч орсон байгаа. Тэгээ ер нь бол орц болондоо манах бол бүх төрөлтөөс нь амжилттай орцгоо. А энэ удаагийн 2024 оны төв зүйн сүүн соёл арга хэмжээнд бол манаас нь бол 32 малчин сайстай оролцож хамруулсан. Аймгийн хэмжээнд 2023 онд 139 мянган толгой хэлтгч үнэ, сүүний чиглэлийн эрчимдсэн өхрийн тоо 16.2 мянга, эрчимдсэн өхрийн аж ахуй эрхлэгч 1008 өрх бий болжээ.